Сайн уу, сайн байцгаана уу? Одоо iOS 17 developer beta 4 суусан гар утсан дээрээс iPhone 13 дахь утсан дээрээс дараагийн апдейтнийх нь хэмжээ 897.6 MB таар гарсан байна. Үйлдвэрлэлийн системийнх нь код нь 215303D гэдгээр бол гарсан байна. За тэгээд яг одоо өмнөх яг developer beta гарангууд яг одоо public release буюу яг public beta гарахаас өмнө яг үндсэн developer beta-ийн 2 удаа одоо багнаж гараадсэн одоо 2-оос 3 удаа давхцдаг гэж гарсан. Тэгээд бид нэрийг бол зөндөө гайхаад байж гин. Тэгээд дараа дараагийнх төр бол тийм бол болсонгүй. Тэг ямар ч байсан энийг заавал дурдж хэлэхдээс уучраас та нартай хэлж гин. За энэхүү бетан дээр өөрчлөгдсөн анимашны төрлийн зүйлэл гарсан юм байлээ. Одоо яг мессежин дээр та нар нэмэх тэмдгээ дарах юм бол одоо яг нэг буцаж хураагдах болон дөнгөж гарч ирж явах үеийнх нь анимашн нь арай өөр гэдгийг бол та нар анзаарна. За тэгээ моргээ дарах мэтэд шир бидний мэдих зүйлсүүд бол гарч ирнэ. За яг одоо flashlight toggle-о гэрэл садаг toggle-о та нар ашигладаг бол өмнөх яг одоо зурагнаас зураглалаас арай л өөрчлөгдсөн бол харагдаж байгаа. Арай ингээд арай юм одоо гонцгой урттай байсан бол одоо болохоор арай нэг жоохон зузаан арай одоо илүү одоо богинохон маягийн тул зургалтай болсон байгаа. Тэгээд ямар ч үсэн та нарыг өмнөхөөс нь анзаарах юм бол яалтч арай нэг ялмгүй бол өөрөөс энэ бол арай гоё харагдаж байгаа. Эрүүл мэндийн application руу огоо ороод за тэгээд яг browse гэдэг дээр нь очиод mental wellbeing дээр дахин очиод одоо дахиад өөрийнхөө зүйлийг оруулъя гэд log гэд дарах юм бол нэг юм шин одоо menu бол гарч ирж байгаа мөлий. За тэгээд next гэд дарах юм бол дахиад яг энэ гарч байгаа ерөнхий зургийг өмнөхөөс дахиад одоо өөр болчихлоо. Өөр одоо ялмгүй ч өөр болсон гэдгийг нь одоо хэлж ийсэн. За тэгээд ингээ next гэд ингээ яваад одоо өмнөхөөс арай ингээ өөр одоо менютай ингээ болсон байна. Хөгжмийн application-ыг ашигладаг бол хөгжмийн application руу ороод та нар одоо яг listen up биш radios гэх лүгээр арах юм бол одоо өмнөхөөс илүү олон сонголттой болно гэж гарч ирдэг болсон байгаа. За settings лгүй ороод доошоо messaging дээр очиод доошоо явуулж байгаа одоо нэг data дээр check-in data дээр очих юм бол одоо энэ menu эсвэл энэ зураглал дээр нь доотлол дээр арай өөр бол харагддаг болсон гэж хэлээ. За тэгээ limitтэй байх юм бол мэдээж хэрэг арай limitтэй data share хийн. Full болгочвол full data-га бол одоо нөгөө үнтэй share-лсэн үнтэй бол share хийнэ. Гэдэг нь одоо ийм шин одоо ара зураглалын үед арай өөр өөр ингэ гарч ирдэг болсон. Мэдээж хэрэг бол одоо Safari дээр нэг одоо өөрийнхөө private хэрвээ одоо browser tab-тай байвал мэдээж хэрэг тгээ заавал чиний хурааны хээр бол тайлагдана. А гэхдээ одоо яг дөнгөж шинээр одоо iOS 17-оо дөнгөж апдейт хийсэн хүмүүс байвал шинэ одоо им pop-up menu нь бол одоо ингэж тайлбараар бол гарч ирнэ. Би бол эдний ашиглаад эхэлчихсэн учраас бол им pop-up menu нь бол над дээр бол гарч ирээгүй. Тиймэрс юм шинэ pop-up menuтэй бол болсон. За control center дээр шинээр яг одоо нэг Apple TV remote орж ирсэн гэдээ ярьж ирсэн. Тэрэн дээр нэг одоо өөрчлөлт орж ирсэн гэж ярьсан. За тэгээ тийшээ ингэ та нар хэрвээ ингэ арах юм бол шинээр одоо detail хэсэг дээр нь одоо шинээр нэг pop-up хэсэг бол гарч ирнэ. Тэг дүнгийн гарсан гэсэн чинь одоо би та нарт хоёр дахь үзүүлэх гэсэн боловч бол гарч ирэх юм болчлоо. За дахиад нэг хэдүүлээ оролдоод үзээтгэ. За дахиад үзүүлэх гэсэн боловч яг тэр хэсэг нь бол гарч ирсэнгүү өөрөө ингэ suggest маягаар бол доошо бууж гарч иж байгаа animation нар бол гарч байгаа. За тэгээд яг яаж гарсан бэ гэхээр locate remote гэдэг юм хэсэгтэйгээр бол одоо control center дээрээс дамжаад бол ингэж бол харагддаг болсон. Сайн нэг зэрэг хэлчихсэн гэсэн би тэрийг нь бол харуулж амцсангүй хоёр дахь харуулъя гэсэн чинь яг одоо гарч ирэх болчихлоо. Мэдээж хэрэг яг voice mail-ээр хүмүүсийн хооронд ярилцлага шуудхад яг ярьж байгаа яриаг шууд нэг шууд live caption маягаар бол харуулдаг өөрчлөлтөө угсаа iOS 17 дээр гарсан. За харин энэ хүү developer beta 5 дээр тэрхүү одоо яг өөрчлөлтөн дээр илүү сайжруулалтууд бол мэдээж хэрэг орсон гэж бол одоо ойлгож байна. Яг live одоо test маягаар үзүүлэх бол боломж байхгүй ягаад тэгэхээр энэ одоо зүйл яг одоо бүр яг одоо яг тестэлж болох газар хүртэл одоо хараахан одоо бэлэн болоогүй байгаа. За тэгээд тэрнээс гадна би бас ингэж үзүүлэх ингээ боломжгүй байгаа. За тэгээд эцэст нь л мэдээжэр энэ нь бол одоо туршилт үйлчилсэн систем учраас би хинтэнд суулгаарай гэж зөвлөхгүй. Энэ бол зүгээр л би та нарт өөрчлөлтийг л ярих зорилготой гоорлыг харуулж бол явьж байгаа. За тэгээд ерөнхийдөө жоон хуцаад орсон. Харин дараагийн developer beta 6 болохоор энэ 5 дахь өдрийн 6 цагт орно гэж ойлгож байна.